За ингээд хоёр дахь оролцогч Ахмад Батбаяр одоо гараанаас гарах гэж байна. Доромын үйлдэлүүдийг хийгээгүй юм хэрэг удаж таньд. За би ч одоо 91 онд жолооч сулж байсан. Тэрнээс хойш ер нь хийгээгүй маа. Гэхдээ бол амьдрал дээр ерөөс банк хийгддэг л үйлдэлүүд шүү дээ юм байна тийм ээ. Тийм ээ амьдрал дээр банк хийгдэв. За тэгэхээр дөрмөө бол ойлгосон тийм ээ. За бэлэн үү? Бэлэн байна. За амжилт хүсье. За үйлдэж гараа би цаг арна. За анхаарч гараа. За явлаа. Хоёр дахь оролцогч Ахмад Батбаяр гараанаас амжилттай гарлаа. За одоо харин эргээд шуга ашаагаар шилжиж ирээд хоёр дахь үйлдэл. Германы үйлдэл буюу 45 градус тавцтай байгаа. To the drum when it come to the crack, you know just where to get it from. The unbelievable, unstoppable, it's logical, I'm setting it off. Now take your drawers off. Now, go ahead and do your little thing, I love you. За, хоёр дахь оролцогч маань хогш үлчих, эхний үйлдэлээ 40 секунд. With your supernova ass, put it on me, you see my drink spilling out over my glass now. Don't even worry about it, Mari, keep it gutter. Son, order another glass in the bottle, pour another one. Lean over, put your head back, quick. While I give you something, maybe you wanna spread that shit, go ahead and spread that shit. Get that thick ass over here and do what I'm saying. За хоёр дахь үйлдэл маш амжилттай сайн гүйцэтгээд одоо гурав дахь үйлдэл сүүлийн үйлдэл буюу 90 градусд орж байна. За зүүн талаас авахч орлоо. За тэгэхээр энэ хугацаа маань явж байгаа. 1 минут 10 секунд өнгөрсөн байна. 2009 must rhyme back up on the scene, bank accounts in every pocket full of cream. I'm the epitomizer of giving niggas classics. Getting money, get your when you niggas out of live. Jump off, we in the party, let's get it right. What? Now all of my bitches are taking to the crib. Now. Leave them corny niggas frontin', you know. Ain't singing nothing, singing, they doing something they never did. What? And why you with me, baby? How they with that? За хуцаа явж байна. За хуцаа арсаа. 1 минут 38 секунд 11 дойлоо хуцаа. Дороми 3 үйлдэл гүйцэтгсэн байна. Энэ гүйцэтгэхэд хэр яаро хэр сандро. Айгаагүй ямар ч хэсэн алтаг гүйцэтгэлээ. За мэдээж хэрэг алтаа гаргасангүй үйлдэл 3 үйлдэлээ 1 минут 38 секунд 11 дахин цаад гүйцэтгсэн байна. За ямар ч тач баяр хүргэе. За үзэгчтэй ингээд манай 3 дахь оролцогч дислэгч цаг жаргал маань одоо гараанаас гарах гэж байна тийм ээ. За билэн үү? За билээ. За анхаарч гараа. Амжилт хүсье. За явцгаа. За тэгэхээр үзэгчдээ манай нэвтрүүлэгт оролцож байгаа 3 дахь оролцогч дислэгч лав жаргал маань эхний үйлдэл маш амжилттай сайн гүйцэтгэж тугаа шүлжиж очиад эргээд ухраа гараа шүлжиж ирлээ. Одоо 2 дахь үйлдэл 45 градусд орж байна. Бүгдээ өргөжлөлт нь сонирхэ. За хугацаа минь явсаар байгаа. За цаг явж байгаа. Зя. За хугацаанд 2 хүндийг арай гүйцэг үү. Тэ. Гэж бодож байна уу? Тэгж. За тэгэхээр хугацаа маань 1 минут 53 секунд 11 дэйл болсон байна. Тэгэхээр төрүүчийн оролцож байгаа 2 оролцогч маань нэг нь 34 секунд, нэг нь 38 секунд хэлсэн тий. Тэр ерөнхийдөө аль нь дээр юу хугацаа алдсан гэж бодож байна? Аль үйлдэл дээр? За жоохон ухрахтаа удаа ухарчвал гэж бодлоо. Эхний үйлдэл тийм ээ? Эхний үйлдэл дээр альж бодчихлоо. А ер нь эхний үйлдэлийг гүйцэтгэх гэж байгаа хугацаа маань их их хугацаанд ороод байгаа. Багцаагаар харахад 40 гаруй секунд, за 1 минут орчим гүйцэтгэхэд сүүлийн 2 үйлдэл гэр төвгөө гүйцэтгэж байгаа юм л та. Хугацаа бол маш богино хугацаанд гүйцэтгэж байна тий. Гэтэ энэ бол ер нь юм л тээ. Оо үйлдэлээ зөв гүйцэтгэх нь чухал. За хурдан удаан давал яг тийм чухал зүйл. Гэтэ яг энэ тэмцээн учраас яг
бүтэн гүйцэтгэл гэж хичээлээ жоохон хоёр ахмадтайгаа яа гүйцэх баг. За гэхдээ бол дараа нь дахиад асуулт хариултын тэмцээн байгаа. За мөн зацуултын тэмцээн байгаа шүү дээ. Тэгэхээр дараагийн хоёр тэмцээнд бас амжилт оруулъя гэж хүсэж байна. За амжилт хүсье. Ингээд үзэгчдээ бид жолооч нэвтрүүлэг мэнд өргөжүүлсээр байна. Тэгэхээр цагдаагийн үйл ажиллагааг олон нийтэд таних, сурталчлах, ажлын хүрээнд замын цагдааг олон нийтэд арилцах дасгийн офицерүүд манай нэвтрүүлэгт оролцож байгаа. Тэгэхээр эхний даалгавар бол за 7,300 үйлдэл хийх хэрэгтэй байсан. Бид хугацааг харсан. За оролцогч 3 офицерүүд манд үйлдэл ерөнхийдөө цэвэр амжилттай гүйцэтгсэн. А хугацааны хувьд бол эхний 2 оролцогч манд 4 секундтэй орчим ялгаатай байсан бол за 3 дахь оролцогч манд 10 секунд орчим хоцорч ирсэн байгаа. Ингээд бид жолооч нэвтрүүлэгтэй хамтаагаар гэж та бүхэнээсээ хүсэх байна.